James Dawka. Биш ээ. My name is Dawka. James Dawka гэдэг шүү. Боо мэдэхгүй чи. My name is Dawka. James Dawka. За, эхний цохилт. Цохилтууд ерөнхийдөө 1 И, 2 И, 3 И, 4 И гэсэн тоон дотор л дандаа багтаж цохиж байгаа. 4-ний 4 цохиж байгаа. За, эхлээд бидэнд хэрэг болох аккордууд бол C, A M, F, G7. За, энэ дөрвөн аккордон дээр бүгдээрээ тоглож үзнэ. За, эхний цохилт зөвхөн доошоо цохино. Доошоо цохихдоо тохоо орохгүй, зөвхөн бугуугаар цохино. Тэгээд доошоо бол 7 3 3, а дээшээ бол эрхээ 3 3 цохино. За, эхлээд C 1 И 2 И 3 И 4 И A M 1 И 2 И 3 И 4 И F 1 И 2 И 3 И 4 И G7 1 И 2 И 3 И 4 И. За, одоо зогсохгүй тоолоод үзье. 1 И 2 И 3 И 4 И 1 И И 3 И 4 И 1 И 2 И 3 И 4 И 1 И 2 И 3 И 4 И. За, хоёр дахь цохилт. Доошоо дээшээ, доошоо дээшээ гэж цохино. Нэг тоонуудад үргэлж доошоо, и-нүүдээ дандаа дээшээ. За, тоолоод үзье. 1 И 2 И 3 И 4 И 1 доошоо И дээшээ, 2 доошоо И дээшээ, 3 доошоо И дээшээ, 4 доошоо И дээшээ. И дээр дээшээ цохихдоо эрхийн хурууныхаа умсаа дээшээгээ эрхийн хуруугаар. А доошоо цохихдоо 7 3-аар. 1 И 2 И 3 И 4 И 1 И 2 И 3 И 4 И 1 И 2 И 3 И 4 И 1 И 2 И 3 И 4 И 1 И 2 И 3 И 4 И. За, гурав дахь цохилт. 1 доошоогоо и дээр нь байхгүй. Бусдууд нь дандаа доошоо дээшээ байгаа. За, тоолоод үзье. 1 И 2 И 3 И 4 И 1 И 2 И 3 И 4 И доошоо доошоо дээшээ, доошоо дээшээ, доошоо дээшээ, доошоо доошоо дээшээ, доошоо дээшээ, доошоо дээшээ. 1 И 2 И 3 И 4 И 1 И 2 И 3 И 4 И 1 И 2 И 3 И 4 И 1 И 2 И 3 И 4 И. За, дөрөв цохилт. За, доошоо хоёр удаа, доошоо дээшээ, доошоо дээшээ. 1 И 2 И 3 И 4 И 1 И 2 И 3 И 4 И 1 И 2 И 3 И 4 И 1 И 2 И 3 И 4 И 1 И 2 И 3 И 4 И 1 И 2 И 3 И 4 И 1 И 2 И 3 И 4 И 1 И 2 И 3 И 4 И 1 И 2 И 3 И 4 И 1 И 2 И 3 И 4 И. За, тав дахь цохилт. А доошоо дээшээ дээшээ дээшээ. За, ганцхан доошоо, бусад нь дээшээ цохилт байгаа. 1 И 2 И 3 И 4 И. За, энэ цохилт бол ukulele, одоо Jason Mraz одоо яг ukulele тоглодог одоо хамгийн их цохилт тоглогддог цохилт байгаа. Ерөнхийдөө регги хэлбэртэй төстэй цохилтууд байгаа. 1 И 2 И 3 И 4 И. Snare буюу одоо солгой дойлуудаар дандаа дуугардаг. 1 И 2 И 3 И 4 И 1 И 2 И 3 И 4 И 1 И 2 И 3 И 4 И 1 И 2 И 4 И 1 И 2 И 3 И 4 И 1 И 2 И 3 И бол яг тав дахь цохилттойгоо төстэй. Гэхдээ 1 E дээшээ 2 байхгүй E дээшээ 3 байхгүй E дээшээ 4 доошоо E дээшээ 1 E 2 E 3 E 4 E 1 E 2 E 3 E 4 E 1 E 2 E 3 E 4 E 1 E 2 E 3 E 4 E 1 E 2 E 3 E 4 E 1 E 2 E 3 E 4 E 1 E 2 E 3 E 4 E. За долоо дахь цохилт 1 E 2 E 3 E 4 E. За энэ бол маш их хэрэглэгдэх цохилт байгаа. Бүх дуунуудаар цохиж болно. Ер нь энэ ч тоглож байгаа одоо цохилтуудыг бүх хүссэн дуун дээр тоглож болно. Дөрвний дөрөвт байгаа бүх дуунууд дээр өөртөө эвтэйхнээр тоглож болно. Бүгднгээрээ болно шүү. Гэхдээ хамгийн их хэрэглэгдэх цохилтыг би та бүхэнд зааж өгч байна. Энэ бол 1 E 2 E 3 E 4 E 1 E 2 E 3 E 4 E 1 E 2 доошоо E дээшээ 3 хоосон E дээшээ 4 E 1 E 2 E 3 E 4 E 1 E 2 E 3 E 4 E 1 E 2 E 3 E 4 E 1 E 2 E 3 E 4 E 1 E 2 E 3 E 4 E 1 E 2 E 3 E 4 E 1 E 2 E 3 E 4 E 1 E 2 E 3 E 4 E 1 E 2 E 3 E 4 E. За 8 дахь цохилт 7 дугаар цохилттой яг адилхан. Гэхдээ ганцхан юм нь өөр. 1 E 2 E 3 E 4 E. За 7 дугаар цохилтон дээр 3 дээр хоосон байсан бол одоо бол 8 дугаар цохилтон дээр 3 дээр одоо X байгаа. X гэдэг нь болохоор хаалттай цохилт. Slap хийнэ. 1 E 2 E доош яг цохиж байгаа юм шиг цохино. Гэхдээ алгаар энэ алгааныхаа энэ хэсгээр хаагаад ингэж цохино гэсэн. 1 E 2 E 3 E 4 E 1 E 2 E 3 E 4 E 1 E 2 E 3 E 4 E 1 E 2 E 3 E 4 E 1 E 2 E 3 E 4 E 1 E 2 E 3 E 4 E. За 9 дэх цохилт. 4-ний 3 8-ны 6 гэж хэлж болдог. 8 дээр тоглох юм бол 8-ны 6 болчихно, 4 дээр тоглох юм бол 4-ний 3 болчихно. За энгийнээр сурах юм бол 3 гишүүн дотор тоолоод багтаачихна гэсэн үг. 1 E 2 E 3 E 1 доошоо E байхгүй, 2 доошоо E дээшээ, 3 доошоо E дээшээ. 4 тоолох хугацаанд биш, 3 тоолох хугацаанд гэсэн. 1 E 2 E 3 E 1 E 2 E 3 E 1 E 2 E 3 E 1 E 2 E 3 E вальс хэмжээж шинэлдэг. За 8-ны 6 гэх юм бол энэнийгээ 8 нотод шилжүүлэх юм бол илүү хурдан тактан дотор олон тоглоно гэсэн үг. Ерөнхийдөө эвтэйхэн ойлгох юм бол за 8-ны 6 тоглож үзье. За 10 дахь цохилт. За bassline-тай тэгээ доошоо дээшээ гэсэн цохилт. За ийм цохилт байна. Bass доошоо дээшээ 7 3 зөвхөн 7 3 тоглоно. Хэрхэн уруудахтаа. Нөгөө 7 3 маань доошоо дээшээ цохилт хийнэ. Доошоо дээшээ. За, эхлээд bass, доошоо дээшээ, bass, дээшээ, доошоо дээшээ.